Сайн байцгаана уу, киночдоо. Өнөөдөр та бүхэндээ зориулаад үзээгүй нэгэнд нь цоо шинэ, харин үзсэн нэгэнд нь бөөн дурсамж болсон нэгэн киног ярьж өгөхөөр бэлтлээ. Энэ бол 1992 онд нээлтээ хийсэн Jackie Chan-ы гол дүрдэн тоглосон Ихэр луунууд кино юм. Манай киночдоос Unitel хэрэглэгч байна уу? За, өөр операторын хэрэглэгч байсан ч зүгээрээ. Бүх киночдод дуулгах сайхан мэдээтэй. Цаана чинь Unitel Group-ийн 20 жилийн ой болоод бөөн бөөн бэлэг задарч байна. Хамгийн гол нь зөвхөн Unitel гэлтгүй бүх операторын хэрэглэгч ойн бэлгүүдийг авах боломжтой бөгөөд тэр дундаа 20 гэр бүл 20 супер бэлэгтэй байна. Супер бэлгүүд нь Active Garden хотхонд 2 өрөө байр, 2026 оны RAV4 автомашин, M банкны 10 саяын хадгаламж, Univision-ы 10 жилийн эрх зэрэг тасардсан бэлгүүд байгаа. Та нар Family үйлчилгээнд нээгдээд ямар ч үнэ төлбөргүйгээр ойн бэлгүүдээ авангаа супер бэлгэнд азаа үзчих боломжтой. Нэг сумаар хоёр туулай л гэсэн үг. Одоо яаж гэдгийг нь хэлж өгье. Unitel, Toki, Upoint аппликейшны аль нь ч байж болно. Нүүр хэсэгт байрлах супер бэлэгтэй 20 жил гэсэн баннер дээр дарангуут шууд бэлэг авах цэс гараад ирнэ. Энэ бяцхан үйлдлийг хийгээл 1 сая хүртэлх хадгаламж, дундын дата зэрэг Unitel-ийн ойн бэлгүүдийг шууд авахаас гадна 20 супер бэлгийн эрхээ ч авах юм байна. Дахин сануулхад эдгээр үйлдлийг хийхэд манайхнаас ямар ч төлбөр шаардахгүй бөгөөд ердөө хуруугаа хөдлөхөд л хангалттай. Нээрэн гоё мэдээ байгаа үстэй. Төрөх эмнэлэг дээр хоёр хүүхэд төрсөн байна. Аав ээж нь их соёлч боловсон сайн хүмүүс бололтой. Тэр эмнэлэгт нь харин нэг гэмт хэргийн сэжигтэн хүнд гэмтчихсэн ирж байна. Нөгөө сэжигтэн харин гэнэт ухаан орчлоо. Жүжиглж байсан юм биш үү? Шууд хажуудах цагдаагийнхаа бууг нь авч буудаж холдуулаад гаваа мултлаад зугтаачлаа. Тэгснээ шууд эхрүүдийн байсан өрөөнд ороод ирлээ. Шууд л алив хүүхдээ нааш наваад ир. Тэгээд хүүхдийг барьцааны хүн болгож ашигладаг. Ээж нь харин шууд очоод зууралдана. Танхай этгээд хүүхэдтэй хамт хөл алдаад эмнэлгийн цонхоор уначихдаг. Азаар хүүхэд эсэн мэндүүлдлээ. Яг нэг тэргэнцэр дээр зөөлөн газардчихлаа. Нөгөө нөхөр машин унд зугтаагаад хүүхэд харин тэргэнцэртээ өнхрөөд явчихдаг. Танхай этгээдийг харин цагдаа машинаас нь зүүгдэж байгаад бариад авна. Битгий хөдөл, чи баривчлагдсан. Харин хүүхэд өнхөрж байгаад жаахан эвгүй газар хүрээд ирсэн байна. Тэнд нэг бие худалддаг бүсгүй явж байдаг. Сайн уу хөөрхнөө? Ямоохо. Тэрүүгээр хүмүүс нэлээн хайсан ч хоосон тэрэгнээс өөр юу ч олсонгүй. Ингээд эхрүүдийн нэг нь аав ээжтэйгээ харин нөгөөх нь жаахан танхай ээжтэй болчлоо. Аав ээж нь харин хүүхдээ аваад шууд Америк руу амьдрахаар явдаг. Танхай ээжтэй хүү харин Хонконгт өснө. Өсвөр насандаа ажил хийж машин угааж байна. Дээрэлхүү хүүхдүүд гараад ирэх үед альчуураараа маа. Тэгснэ гялс зугтаачлаа. Сайн зодолддог болоод байна уу да. Аав ээжтэйгээ өссөн хүү харин төгөлдөр хуурч болсон байна. Өсвөр насандаа төгөлдөр хуурын тэмцээнд ороод хүмүүсийг алмаар уйлж байна. Дүрс шууд л одоо цаг руу шилжиж нас бие гүйцсэн залуу төгөлдөр хуурыг уйлуулж байна. Энэ бол манай киноны гол дүр Жон Ма. Нөгөө талд харин танхай эхэр нь гагнуур хийж байна. Машин засварчин болцсон байх шүү. Энэ бол манай киноны нөгөө гол дүр Бүүмэр. Бүүмрийн хуруунд төгөлдөр хуур тоглож байгаа юм шиг хөдлөөд байна. Бүүмэр гайхаад байна. Энэ одоо яагаад байна? Нэг мэдсэн чинь хажуудаа байсан бүсгүйн өгзгөн дээр нь төгөлдөр хуур тоглож байна. Эй, ингээс зугтаачлаа. Нөгөө бүсгүй андуураад энэ намайг оролдоод байна. Юу? Алив нааширч. Өө хөөрхий. Найзыгаа юманд хийчлээ. Тэгэхээр манай хоёр бие биенийхээ хөдөлгөөнийг дуурайдаг нэг төрлийн холбоотой эхрүүд бололтой шүү. Бүүмэр энэ намайг зодох гээд байна. Маа. За. Ингээд корондо бариад наашир. Ингэсэн чинь өөдөөс нь харин гал. Ээ чаавас зугтаачлаа. Жома харин төгөлдөр хуур тоглож бүүмэр тэрүүгээр зодоо хийсээр уушийн газрын гадаа гаруудтай үзэж тарж байна шүү. Тэгснэ байцаа үнэрлээд найтайсан чинь Жома давхар найтааж байна. Эхрүүдийн холбоо гэж Жомагийн төрсөн өдөр болж байна. Аав ээж хоёр нь хоёр талаас нь үнс адил янзтай байна шүү. Бүүмэр харин ээжийнхээ дурсгал дээр ирж байна. Өргөж авсан ээж нь нас барчихсан юм байна. Найз нь харин тэнд хамт явж байдаг. Жаахан хүүхэмсэг нөхөр бололтой шүү. Тэнд нэг эмэгтэйг харангуутаа хачин болоод өдөөд байна. Удалгүй бүүмэр найзтайгаа хамт нэг клубын гадаа ирсэн байна. Бүүмэр хурдлаа. Наашир би яагаад ийм сонин хувцас өмсөх ёстой юм бэ? Энэ чинь классик газар шүү дээ хөгшөө. Нөгөө буугаа авсан уу? Энэ байна. Ингээд яваад орлоо. Тэнд нэг бүсгүй дуулаад наана нэг мафийн босс болтой нөхөр байж байна. Манай хоёр орж ирээд найз нь тэр дуулж байгаа бүсгүй миний найз бүсгүй. Бараг л Марадона байгаа үсттэй. Марадона чинь хөл бөмбөгчин шүү дээ. Мадонна гэх гэсэн байлгүй дээ. Нөгөө мафийн босс мик авснаа. Бүсгүйтэй давхар дуулаад байна. I love you. I see you. Ядж байхад шал солгой юм аа. Бүсгүй дуулахаа болиод шууд тайзнаас буучлаа. Ой ой чи босс дуулж байхад яаж зүрхэлж байна? Хамт гараад дуул. Үхэхийг хүсээ юу гэсэн манай хоёр тэндээс. Тэр дуулахгүй. Юу? Чи хэн гэж юу? Би тайсан байна. Тэгвэл тоосыг чинь гөвөхөөс өмнө эндээс зайл. Бид хоёр хэзээ ирж очихоо өөрсдөө шийдье. Оо тийм үү. Ингэсэн чинь тэнд байсан мафийнхан бүгд босоод ирлээ. Манай хоёр гайхлаа. Тэгээд үзэцгээнэ. Бүүмэр микрофоны суурь барьж байгаад бүгдийг нөгөө биш. Намхан найз нь бүсгүй дээр очиод. Сайн уу? Бид чамайг хамгаалахаар ирлээ. Бид хэн ээ? Тэр л хамгаалахаар ирсэн юм биш үү? Чи юу юм? Өө. Хөөрхий. Бүр авч хэлэлцэхгүй байна шүү дээ. Манай хүн тэнд ёстой гөвж байна. Нэгийг нь чийгээд, мик эргүүлээд, хүмүүсийг зодонгоо, микэн дээр орилж чих рүү довтлоод, спикерээр түлхээд нэгийг, эргээд нэгийг, бүтэн эргээд маа. Тайсон тусалчих санаатай хоёр шил авсан чинь шилийг хаага цогсноо өөрийг өргөд гаргаад ирлээ. Бүүмэр туслаарай. Бүүмэр дүүлж ирээд маа. Хоёрыг зэрэг маа. Эргээд нэг дэгэ. Босч ирээд шилийг хаг эргээд нүүрлүүн маа. Бүүмэр нөгөө буугаа мартваа. А тий. Ингэснэ буугаа гаргаад ирлээ. Баатарлаг юм аа. Тэгээд нөгөө бүсгүйгээ авах гэсэн чинь олддоггүй шүү. Өөрөө гараа өгч байна. Би нүцгэн гараараа долоо хүн зодлоо. Нэмээд энэ буугаар тавыг биш зургааг унагаж чадна. Бос тэндээс явцгаа сонсоо явъя. Ингэсэн чинь Тайсон давраад миний хөрм яах юм аа? Ингээд томроод унлаа шүү. Буугаа өгөөд зүгээрээ явъя. Энэ чинь тоглоом буу штэ. Гэсэн нөгөөх нь авсан чинь салаад уначихлаа. Өө хөөрхий. Азарчлаа. Тэгээд хэсэг гөвөлцөж байгаад аргагүй дийлдээд баригдчихна. Хоёуланг нь хүлээд тавьчихсан. Та нар өөрийгөө хэн гэж бодов аа? Гэд хөлийг хугалах гэтэл. Миний зүүн хөлийг хугал. Би мэргэжлийн уралдаанч хүн. Тийм үү? Гэд босс гайхаж байна шүү. Босс өөрөө уралддаг бололтой. Тэгээд манай хоёр томорч байгаад босстой 300 мянган долларын бооцоотой уралдахаар болоод салжлаа. Манай хоёр гараад ямби машиндаа суугаад хөдлөх гэж байна. Чи машинаа ч асааж чадахгүй байж яаж тэрнтэй уралдах гэсэн. Тэгсэн нөгөө дуучин бүсгүй хүрээд ирлээ. Намайг орхиод явах гээгүй үсттэй. Ингэж байна шүү. Бүсгүй дөнгөж өнгөрсөн 7 хоногт ажилд орсон. Энэ дээрэмчид бага багаар дарамтлаад сүүлдээ бараг эрхэнд нь орох гэж байсан гэж байна шүү. Манай хоёр яг л цагтаа ирж бүсгүйг аварсан юм байна. Чамайг хэн гэдгүү? Бүүмэр. Харин чамайг гэж авна шүү дээ. Юу? Чи энийг таньдгүй мөө? Танихгүй шүү дээ. Чи энэ миний найз бүсгүй гэв үсттэй. Үгүй яг уу найз бүсгүй болохоор ажиллаж байсан юм л да. Манай хүн уурлаад гараа явчлаа. Найз нь аргадах гэсэн чинь чи яаж энэ бүсгүй чамайг тооно гэж бодов? Ядаж үсний өнгийг нь хар. Ингээд буцаад ирсэн чинь хиймэл үс авчлаа. Бор үстэй бүсгүй байсан юм байна. Шударгаар хэлчих. Чи энэ залууг тоох багахан ч гэсэн магадлал бий юу? Бүсгүй юу ч дуугардаггүй. Чамд л гэж хэлэхэд тэр хэзээ ч найз бүсгүйтэй байж үзээгүй. Би энд нь л туслах гэсэн. Танилцахад таатай байлаа. Ингээд бүүмэр яваад өглөө. Дүрс шилжиж Жон Ма Америкээс Хонконгод онгоцоор бууж байдаг. Онгоцны буудлаас тансаг машин суугаад явж байна. Жолооч нь ноён Ма. Та анх удаа Хонконг дээр ирж байна уу? Тийм ээ. Таны концертыг тэсэн ядуу хүлээж байя. Ингэж байна шүү. Тоглолтоор ирсэн юм байна. Манай хоёр харин тэнд буудлын урд машин түрээсэлж явах гээд байцгааж байна. Бүүмэр. Би гяс 0 орчоод ирье. Ингээд явчлаа. Тэнд нь яг зөрөө Жон Ма ирж байна шүү. Машинаас буух гэсэн чинь нөгөө Тайсон хараад шууд андуурч байна. Гэхдээ чи юугаа өмсчгөө вэ? Гоё өнгөтэй ч юм уу? Болж штэ. Гэснээ бөгс рүү налгачлаа. Ма уурлаад түлхчихнэ. Тэгснэ. Уучлаарай. Таныг юу яриад байгааг би ойлгохгүй байна. Битгий тэнэгтээд байл даа. Ингэсэн бүүмэр хүрээд ирлээ. Хөөе чи юу хийгээд газар сууж байгаа юм бэ? Юу? Чи тоглоод байгаа мó? Ингэсэн ма бүүмэр хоёр мөргөлчлөө. Би би рүүгээ харангуутаа жаахан гайхаж байна шүү. Эрхэм ээ. Бид таныг хүлээж байлаа. Ингээд маг цааш нь аваа явчлаа. Ма нэг өрөөнд ортол. Ноён маа. Таныг ирсэнд баяртай байна. Та түүнийг таньж байна уу? Багадаа тантай хамт тоглодог байсан Таами шүү дээ. Ингээд нэг бүсгүйг танилцуулж байна. Тэгснээ шууд хүчээр үнсэлцүүлэх гээд байна шүү. Тэр байна. Сувилагчаар сурж байсан. Тэгснээ чамайг ирж байна гэж дуулаад ажлаасаа гараад чамд санаа тавихаар ирсэн гээд боддоо. Ингэж байна шүү. Охиноо шахчих гээд байгаа бололтой. Ма дээшээ өрөөргөө явчлаа. Охин нь аав би найз залуутай шүү дээ. Чамд найз залуу биш нөхөр болж өгөх гээд байна. Рокки яах юм бэ? Рокки гэж ямар юм байдгийг? Миний найз залуу. Рокки хүртэл чамайг маатай суу гэж зөвлөнө мэд үү? Ингэж авна шүү дээ. Тэгснээ алив маатай орж уулзаад санаа тавь. Ингэснээ өрөөрөө нөхнөө түлхэд оруулчлаа. Шуурхай нөхөр байна шүү. Бүсгүй орохдоо хамаг эмээ унагаагаад асгачихна. Манай маа харин соёлч боловсон залуу юм болохоор бүсгүйг суулгаад асгасан эмнүүдийг нь өөрөө түүнэ. Тэгснээ чи их бариу даашинзтай юм байна. Цусны эргэлт чинь муу байна гэсэн үг. Бас буруу позоор сууж байна. Тэгэхээр нуруу чинь их өвддөг байх. Та яаж мэдсэн юм бэ? Алив наашаар би туслая. Ингэснээ шууд массаж хийж өгөөд унлаа шүү. Янзын массаж хийдэг юм байна. Бүсгүй шууд ядраад унтаад өглөө. Маа харин хучиж өгөөд гардаг. Манай бүүмэр харин найзтайгаа Хятадаас явах гээд хамаг юмаа баглачихсан явж байна. Маа харин ресторанд сууж байтал нөгөө бүсгүй нь орж ирж байна. Би унтчихжээ. Бүүмэр бидэнд 300 мянган доллар байхгүй төлөө бид эх орноосоо явах гэжтэй. Гээд нэг бомб дээр яваад очлоо. Завны жолооч нь манай хоёрыг худалчжээ. Мөнгийг авснаа шууд зугтаж байна. Тэндээс харин хоёр мафи машин ирж байдаг. Манай хоёр гялс тэнд байсан завин дээр суугаад зугтаалаа. Нөгөөдүүл нь шууд араас нь завтай хөөж байна. Том босс нь харин холоос дурандаж байгаад замыг нь тосоод машинтаа явж байдаг. Нөгөө талд Жон Магийн бие нэвгүүрхэд байна. Манай хоёр чинь эхрүүдийн онцгой холбоотой шүү дээ. Таами харин манай хүнд гар утас болон машины түлхүүр өгч байдаг. Бүүмэр завтай хөөцөлдөж байгаад мөргсөн чинь маа салгалаад юм хумаа асгаад унлаа шүү. Бүүмэр шууд завь руу үсэрч гарангуутаа нөхдүүдийг гөвч байна. Тэгсэн Тайсон завтайгаа харайгаад хуурай газар руу гараад машины араас орчлоо. Бүүмэр хараад Тайсон тэнд харин нөгөө том босс нь аль хэдийн ирчихжээ. Тэгсэн яг дайруулах гэж байна. Чи сохор юм уу? Чи өөрөө сохор. Тэрийг хар даа. Ингэсэн ардаас нь том машин ирснээ маа. Маа харин тэр хавиа сүйтгэхэд хаяжээ. Тайсон эмнэлэгт нилээн гэмтчихсэн сэрж байна. Бүүмэр бид Хонконгоос зугтаж чадсан уу?. Чадаагүй. Гэхдээ азтай юм болсон. Чиний хэдхэн яс хугарсан. Харин нөгөө босс нь авах юмгүй болсон гэж байна шүү. Тэгсэн нөгөө босс нь битүү баглаа болцсон байж байна. Мафийнхан бүүмэр дээр ирээд чи өрн дээрээсээ нэмээд манай боссын эмнэлгийн төлбөрийг төлөх нь дээ. Одооноос чи бидэнд ажиллаж өрөө төлнө. Утсаа 24 цаг нээлттэй байлга. Гол нь ямар ч үед утсаа авна шүү. Чи тийм их нэгжтэй юм уу? Одоо цагт нэгж тийм чухал юм уу? Цаана чинь Unitel-ийн 20 жилийн ой болоод бүх хэрэглэгчддээ тэр байтугай өөр операторын хэрэглэгчдэд хүртэл бэлэг өгөөд байна. Тэр сая бэлэг дунд нь онцгойлоод 20 гэр бүлд 20 супер бэлэг ч байна. Active Garden хотхонд 2 өрөө байр, 2026 оны RAV4 автомашин, M банкны 10 саяын хадгаламжийн эрх, Univision-ы 10 жилийн эрх зэрэг тасарсан бэлгүүд байна. Family үйлчилгээнд нь нэгдээд үнэ төлбөргүйгээр ойн бэлгүүдээ аваад супер бэлгэндээ ч азаа үзчихнэ. Энэ утас чинь тэгээд Family үйлчилгээнд нь орчихсон юм уу? Орлогоо яадаг юм. Family биш байсан ч гэсэн голдоо ярьж хөөрөөд Family үйлчилгээнд оруулаад бэлэг аваад байж шít. Unitel Talky U Point аппуудыг ашиглаад супер бэлэгтэй 20 жил гэсэн баннер дээр дараад цааш нь бүх юм нь тодорхой гэж байна. Нөгөө талд харин Ма хөгжмийн бэлтгэлдээ гарцсан байна. Бид үүнийг зүрхээрээ мэдрэх хэрэгтэй байна. Харж бай гээд тоглож үзүүлнэ. Тэр үед нь Тамигийн утас нь дуугараад найз залуу нь залгаж байна. Чи өөр хүнтэй уулзаад яваад байгаа юм уу? Үгүй ээ, Роки, би ажилдаа байна. Гэсэн чи ороод ирлээ. Аль хэдийн мэдсэн байсан юм байна. Тэр чиний уулзаад байгаа хүн үү? Гээд шууд явж очоод төгөлдөр хуурыг унагааж байна. Уучлаарай, та хэн бэ? Гэсэн Тамиг ялс Маг аваад зугтаачлаа. Тэр үед нь Бүүмэр нөгөө Барбаратай уулзаад Тайсон эмнэлэгт хэвтсэн талаар ярьж байдаг. Яг тэнд нь Ма Тами хоёр орж ирж таарна. Яг хажуугийн ширээнд нь очиод суучлаа. Зөөгч нь манай хоёрыг харьцуулж хараад гайхаад байна шүү. Барбара Тайсонд би таалагддаг ч гэсэн би найз бүсгүй нь болохгүй. Ма тэнд саяны залуу хэн байсан бэ? Миний найз залуу байсан юм аа. Тийм үү? Баавгай шиг л нөхөр байлаа шүү дээ. Би түүнтэй ярилцаад гэтэл Бүүмэр Зөөгчөө тооцоогоо. За ингэснэ Ма дээр очиод таны тооцоо. Уучлаарай. Бид юу захиалаагүй шүү дээ. Аа уучлаарай. Таны тооцоо. Тэр үед нөгөө Роки тэнд нь ороод ирлээ. Чи нуугд. Ингээд Тами Маг нуучлаа. Нөгөө Роки Бүүмрийг андуураад Ой чи зогс ингээд зодох гэтэл Тами гүйж ирээд боль ингээд хаагаад байна. Бүүмэр харин гайхаастай. Тами тэнд болиулах гээд үзээд байна шүү. Нэг цогсон чи гарыг нь бариад авлаа. Тами Бүүмрийн булчинд тэмтэрснээ шууд ухаалжлаа. Тэгээд Бүүмэр нөгөө Рокитай халцагналаа. Хэд хэд бултаад маа. Тэгснэ. Би чамайг танихгүй штэ. Надад хамаагүй ингээд дайраад байна. Ма харин тэндээс гарах гэж байтал Барбара хүрээд ирлээ. Бүүмэртээ андуураад хөөе чи юундаа яарад байгаа юм бэ? Тооцоогоо мөрдсөн юм уу? Хөөх наа түрмээ хаанаас авсан? Хусцсан юм уу? Хүүх ямар гоё машин бэ? Гэснээ суучлаа. Уучлаарай. Би таныг хаа нэгтээ хүргэж өгөх үү? Жинхэнэ арьсан суудал биш штэ. Бүүмэр харин Рокиг зодохгүй бултангаа зүгээр шоглоод байна. Тэгсэн чи манай Бүүмрийг маа. Бүүмэр жаахан уурлаад шууд хариуг нь барьлаа. Угсруулаад маа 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 ингээд хэд өшиглөжлөө. Нөгөөх нь цохиураараа дайрсан чинь бултаж байгаа тохойдоо диш. Тэгээд бултаад диш. Цохих гэсэн чи маа. Далайсан чи маа. Би чамайг гэмтээмээргүй байна гээл зодоод байна. Тэндээс дэлгүүрийн зэбэ. Та сүйтгэсэн юмаа төлөөрэй. Наадахаараа төлөөл. Гэсэн чинь зэбэ Рокиг маа. Шатаар өнхөртөл нь авнаа. Ингээд тулаан дууслаа. Буцаад ирсэн чинь Тами Бүүмрийг сугадаад авлаа. Би чамайг ийм хүчтэй гэж мэдсэнгүй. Бүүмэр гайхаад чи юу хүсэв? Хөөе хөөе надтай ийм хөндий битгий яриад бай. Хөндий гэнэ. За за. Ингэснэ тэврээд авлаа. Ингээд манай хоёр солигдчихлоо шүү. Ма Барбарагаас та надад нэрээ хэлж болох уу? Тоглохоо болил доо Бүүмэр. Намайг Бүүмэр гэдэггүй. Намайг Жо Ма гэдэг. Бид хаашаа явж байгаа билээ? Эмнэлэг рүү. Тайсон руу шүү дээ. Тайзан дээр байгаа юм шиг л жүжиглээд байх юм. Би ч 8 наснаас хойш тайзан дээр амьдарсан шүү. 12 насндаа эзэн хааны шагнал. 20 насндаа Бетховений нэрэмжит шагналын эзэн болсон. Аймаар мөнгөтэй хүн шиг сонсогдож байна шүү дээ. Яг уу жаахан би. Бүүмрийг харин Тамиг буудлын өрөөнд нь аваад ирлээ. Чи өчигдрийн хийснээ дахиад хийгээд өгч болох уу? Би өрөөндөө хэвтэж бай. Ингээд дээшээ гарчлаа. Бүүмэр буруугаар ойлгоод за за ингээд араас нь гарна. Ма харин Барбараг дагуулад том тайзан дээр хүрээд ирсэн байна. Хэрвээ үнэн юм бол чи яриад байсан Бетховеноо тогло доо. Гэсэн чинь нээрэн лаг тоглож байна шүү. Барбара шок. Байж да гэсэн тоглохоо болиод. За за тоглол тоглол. Байз та. За тоглол тоглол. Нээрэн өөрөө тоглоод байна шүү. Барбара сонсож уяраад ертөнцөөс тасарсан байна. Ма тэнд би чамд заагаад өгье. Ингээд гарыг нь гаран дээрээ тавьж байгаад тоглож үзүүлнэ. Барбара нэлээн уярч байна. Нөгөө талд харин Бүүмэр эрчийг авч байна. Хувцаа тайлж шидээд шууд үсрээд орчлоо. Тэгсэн Маавс сонин болоод унлаа шүү. Манай хоёр энэ тал дээр хүртэл холбоотой юм шиг байна. Ма Барбараг хэсэг ажиж байгаад үнсчлээ. Бүүмэр харин ажиллаа дуусчээ. Тами чи тамхи татдаг юм уу? Дасгалын дараа бол байнга шүү дээ. Ингэж авна шүү дээ. Ма зочид буудлынхаа үүдэн дээртэл нэг хамгаалагч ирээд "Ой Бүүмэр чи яах гэж ирэв? Эндээс зайл." Уучлаарай. Менежер ирээд "Энд асуудал гараа юу? Тийм ээ. Энэ Бүүмэр гэж хулиган дандаа асуудал тарьж байдаг. Оо, ноён Ма энд андуурал гарсан бололтой. Ноён Ма бол дэлхийд алдартай хөгжмийн удирдаач хүн. Чи уучлалт гуй. Аа, уучлаарай архимээ. Барбара харин гайхаад байна шүү. Нөгөө талд Тами Бүүмэрийг хувцалчихсан. Тоглолтод нь оруулах гээд явж байна. Хой бүсгүй, энэ хувцас чинь бариад байна. Чи надтай додонссон гээд боол овоолгож чадахгүй шүү. Чи чинь юугаа яриад байгаа юм бэ? Тоглолт чинь эхэллээ. Ма харин лифтэнд сууж байна. Барбара, чи яг л удирдаач шиг харагдаж байна. Би угаасаа удирдаач шүү дээ. Битгий надаар тоглоод бай. Гэхдээ надад таалагдаж байна. Гэснээ үнсчлээ. Бүүмэр 0-д. Энэ бүсгүй одоо яагаад намайг захиргаадаад байгаа юм бол оо? Гэхдээ яг уу сайхан л бүсгүй л байна л даа. Яг тэнд нь Ма орж ирж байна. Яг зэрэгцээд морь харлаа. Би хараад тойл байна гэж бодсон чи биш байх шүү. Аа, чи яг над шиг харагдаж байна. Чи яг над шиг хувцаслчихаж. Хөөх, сонин юм даа. Би чамайг хараад өөрийгөө яг галзуурч байна гэж бодлоо. Гайхалтай. Чамайг бүр надтай андуурч болохоор юм байна шүү дээ. Тийм байх аа. Тэр хүүхэн намайг тоглолттой гээд байсныг одоо л ойлголоо. Андуурсан юм байна шүү дээ. Аа, тэгвэл тэр бүсгүй намайг тоглолттой гэдэгт итгэхгүй байсан нь бас чамтай андуурсан байсан юм байна. Ингээд учир тайлагдлаа. Хой, гэхдээ чи тэр бүсгүйд битгий хэлээрэй за юу. Ингэхэд чи Барбара гэж мэдэх үү? Барбара яасан? Тэр миний машинд орж ирээд намайг эмнэлэг явъя гээд байсан. Тайсон руу очино гэнэ үү нэг тийм яриад байсан. Тэр үед Бүүмэр найтайсан чинь ма дагаад найтаагаад байна. Хөөх, яахаараа чи намайг дагаж найтаадаг юм? Ингэхэд чи өнөөдөр завинд суугаагүй биз? Тэгсэн. Яасан? Тийм байх аа. Миний далайн өвчин хөдлөөд байсан. Гээд ойлгочлоо. Гарахдаа манай хоёр харин санамсаргүй утсаа сольчлоо. 0-оос гараад ирсэн чинь Маг машинд нь тосож аваад Барбара харин Бүүмэртэй таарчлаа. Буцаад байр байрандаа орчдөг. Машиндаа суусан чинь Тами яг идэх нэ. Болооч. Гуй Тами утсан дуугараад автал. Ooш Бүүмэр чи хаана байна? Би Бүүмэр биш ээ. Баз энэ тэр залуугийн утас байна. Бүүмэр харин тэнд мафийн ирчихсэн байгааг харчлаа. Тэгээд шууд маа руу залгаад байна уу? Байна. Чи хаана байна? Би Тамитай машинд. Харин чи? Би лоббин дээр Барбаратай байна. Хурдан наанаасаа гараад наашаа хүрээд ир. Чи аюултай байдалд орчоод байна. Юу? Гэсэн чи Бүүмрийн батарей дуусчлаа. Ма Бүүмэрт утсыг нь өгөх гээд дотогшоо орно. Бүүмэр харин мааг олох гээд явж байтал. Жолооч нь тараад Оо маастра би тооцоорлоо суугаарай гээд дахиад солигдчлоо. Мафийнхан тэнд. Бүүмэр сая тэр машинд суусан уу? Тэг шиг л болох юм. Гэсэн цаанаас нь ма Барбара руу хүрээд ирлээ. Би чамайг явахыг харсан. Барбара би чамтай ярилцах хэрэгтэй байна. Гэсэн мафийнхан мааг бариад авлаа. Ажилдаа гарах цаг боллоо Бүүмэр. Гээд маагаар шоронгийн хоригдлыг оргуулах ажил хийлгэх гэж байна. Тэр дотор манай босс байгаа. Одоо гүйцээд оч. Би цагдаа хөөе гэж юу? Би уралдааны машины жолооч биш шүү дээ. Чамайг сайн гэж сонссон. Хурдан явахгүй бол энэ Барбара болон найз Тайсныг чинь дуусгана шүү. Гээд сөрдүүлж байна. Бүүмэр харин концерт дээр хүрээд ирлээ. Тайз руу гарахгүй гэж их үзлээ. Би тэр маа чинь биш ээ. Би Бүүмэр байна. Чи энэ концертыг удаан төлөвлөө биз дээ. Одоо болих гэж байгаа юм уу? Эр хүн шиг байгаач. Гэсэн чи Бүүмэр. За яах вэ? Би гаръя. Харин чи харамсан даа. Гээд гарлаа. Янда. Үзэгчид алга нэжигнүүлээд угтаж явна. Бүүмэр бэлэг танхай уйдартай аятай л гарч ирнэ шít. Нөгөө талд харин ма бөөн буудал цаан руу яваад орчлоо. Цагдаа нартай үзэлцээд алж өгч байна. Бүүмэр харин яахаа мэдэхгүй. Хальт тэнцвэр алдаад гараа савсан чинь хүмүүс хөгжмөдөө тунлаа шүү. Учрыг ойлгов бололтой. Хөдлөнгүүд тоглоод байгаа юм байна. Ма харин тэнд амьтан болж байна. Эндээ хүлээж бай. Бүүмэр тэнд хэсэг тоглуулж байснаа гараа зугтаачлаа. Гарангуутаа шууд маа руу залгана. Ма харин яг үхэх гэж байна. Байна уу? Маа юу? Бүүмэр туслаарай. Чи намайг эндээс гаргах хэрэгтэй байна. Харин чи намайг эндээс гаргах хэрэгтэй байна. Би тайзан дээр концерт удирдаж байна. Зүгээр гараа хөдлөхөд болно. Гэсэн нэг буутай нөхөр. Хой, машинаас гар гээд тасарчлаа. Бүүмэр буцаад нэлээн зоригтой орж ирлээ. Тамхи зуудсан. Батонаараа нуруугаа майдснаа. Зүгээр л гараа хөдлөх юм биз дээ. Гээд цавчилж гарлаа. Янзын болж байна шүү. Ма автобусанд орж ирээд суудаг. Хурдан жолоод. Энэ хэн бэ? Манай том босс. Аа, та нөгөө том босс нь уу? Тийм ээ. Биднийг эндээс гаргаадах. Ингээд явцгаана. Ма шууд машинуудыг мөргөөд тэндээс явж өглөө. Хөгжмөөр нь харин концерт нь шууд явж байна. Болж байна. Хүчтэй. Өөртөө итгэлтэй. Чи юугаа хийгээд байгаа юм бэ? Яваач. Бүүмэр алж өгч байна. Карате хүртэл хийж үзлээ. Ма явж байгаад автобус нь далийгаад эвгүй боллоо. Бүүмэр дагаад тэнцвэр алдаж байна шүү. Тэрүүгээр өнхөрч гарлаа. Ма сэг болсон автобусаа бариад зорьсон газараа хүрээд ирлээ. Торомсоо гишиг. Чи өөрөө гишиг. Ингээд гишгүүр өгч байна. Ээ чаавас. Мөргөлдөөд зогсох үед нь ма унаад тэр үед нь Бүүмэр саваагаа алдснаа. Яг адилхан өнхөрч барьж аваад таарлаа. Автобус нь ус руу унаад Бүүмрийн концерт дуусаад хаа хаанаа ажиллаа дуусчлаа шүү. Хүмүүс алга нэжигнүүлж байна. Мафига харин боссыгаа аврах гээд орох үед нь ма мэдэхгүй тэнд байсан машиныг нь унаад яваад өгнө. Дотор нь харин мафийнхны цүнх нь байж байна. Тами гарч ирээд Бүүмрийг үнсэж байна. Ма харин үхэх шахаад буудлын гадаа ирлээ. Hey ноён ма. Таны захиалсан VIP өрөө бэлэн. Гэсэн чинь нэл үнс болцсон байна. Араас нь харин Бүүмэр сүр дүүлэнтэй орж ирж байна. Бидний өрөө бэлэн үү? Тийм ээ хадагтай. Гэхдээ баз та хэн бэ? Би Жон ма. Тэгвэл саяын хүн юу? Би ирсэн гэж үү? Би шүр шүрт орлоо. Удахгүй ирнэ. Ингээд гяс Бүүмэр дээшээ гарчлаа. Тэгээд өрөөнд хоёулаа уулзлаа. Юу болсон чи итгэхгүй дээ. Чи харин итгэхгүй дээ. Би үхэх шахлаа. Одоо бүхнийг мартаад амьдрал руугаа орцгооё. Би Жон ма, чи Бүүмэр. Ойлгов уу? Баз чи Барбаратай. Сайхан унтсан уу? Үгүй ээ. Юу ч болоогүй. Сайн байна. Тэр Тайсны найз бүсгүй шүү. Тэр үед Таами хонх дарж байна. Бүүмэр нуугдаад маа онгойлгочлоо. Чи шүршүрт ороогүй байгаа мó? Хүмүүс хүлээгээд байна штэ. Чи бууж бай. Би араас ч очъё. Гэсэн чинь эхлээд гэснээ үнсэх гээд байна. Маа ойлгоод Бүүмэр муу новш би доор хүлээж бай. Гэснээ юмаа мартсан бололтой. Таами буцаад явчлаа. Манай хоёр угаалгын өрөөнд ярьж байна. Бүүмэр усанд орох гээд бэлдэж байдаг. Бүүмэр юмнууд хяналтаас гарах гээд байна. Гэхдээ Барбара надад таалагдаад байгаа. Юу? Бодохын ч хэрэггүй шүү. Тэр чинь Тайсны найз бүсгүй. Түүнд хүрвэл чи миний бүсгүйд хүрлээ л гэсэн үг. Чи өөрөө миний бүсгүйд аль хэдийн хүрчихсэн биш үү? Би чиний бүсгүй гэж яаж мэдэх юм? Ингээд ярьж байтал Таами ирж байна. Ма хараад гял саалгаа авчлаа. Чи зүгээр үү? Зэрэг. Тийм ээ. Чи битгий яриад байл даа. Би Жон ма. Чи түүнд биш. Би түүнд таалагддаг юм. Чи бол дүр эсгэгч. Мэдэхгүй юм даа. Бид хоёр аль хэдийн. <laughs> Чи нуугд гэд Бүүмэрийг нуусан чинь ой ой түүнд хүрвэ гэд Таамигаа харамлаад байна шүү. Ма хаалгаа онгойлгосон чинь Таами юм аа. Яаж байгаа юм бэ? Уучлаарай. Сая хэн байсан бэ? Би өөр хүн болж жүжиглэдэг юм аа. За бууцгаая. Ингэсэн чинь зөрөөд орчлоо. Тэгсэн цаана нь Бүүмэр усанд орох гээд байж байна. Байз байз чи юу хийж байна? Би усанд орлоо. Усанд гэнэ. Би бас ордог юм уу? Тэгвэл хамт оръё. Юу? Юундаа сандрав вэ? Хоёулаа хамт ороо үсттэй. Аа? Моо новш. Чи Таамитай усанд орчихсон биш үү? Гэсэн цаанаас нь Таами ороод ирлээ. Маа нуугдаад Бүүмэр харин нүүцхэн сууж байна. Чи ямар урдан хувцас тайлчваа? Харин усанд ордог юм уу? Аа за. Гэд цаашаа харах хооронд нь Бүүмрийг ус руу нуучлаа. Хөөе чи яагаад хувцсаа өмсчвөө? Харин болтго юм уу? За за. Гэд яваад орсон чинь сюрприз хамт оръё. Эргэж харах гэсэн чинь харуулдаггүй. Тами нэлээн гайхлаа. Удалгүй Барбара орж ирээд хаалга тогшиж байна. Тами очиод онгойлгож өгнө. Барбара уурлаад шууд ороод ирлээ. Бүүмэр хаана байна? Бүүмэр манай хоёр тэнд. Барбара ирчихэж Тами явуулах гэсэн болдоггүй. Бүүмэр гэснээ дээшээ гүйчлээ. Дээр нь харин маа зогсож байна. Чи намайг ямар бүсгүй гэж бодов? Чи энд юу хийж байгаа юм бэ? Канг чамайг цүнхийг нь авчирж өгөхгүй бол Тайсныг ална гэж байна. Энэ бүсгүй хэн бэ? Гэсэн Барбара уурлаад. Чи ямар янзын амьтан бэ? Бидний хооронд учир ургаж байна гэж би бодсон. Тами тэнд. Байз чи хэн юм? Энэ Барбара. Чи хэн юм? Би бол түүний сүйт бүсгүй. Тами. Бид гэрлэнэ. Барбара уурлаад явах гэтэл Джон зогсоогоод Тами харин чи яаж байна? Гэд бөөн холион бант болно шít. Ма байз та хоёр нэг зүйлийг мэдэх хэрэгтэй. Бүүмэр чи хаана байна? Бүүмэр ингээд Бүүмэрийг гаргаад ирлээ. Бүсгүйчүүд ухаан алдчихлаа. Ма түүнд Бүүмэр Тайсон гэдэг найз чинь үхэх гэж байна гэнэ. Чи очихгүй бол болохгүй юм шиг байна. За за би явчихаад ирье. Байз чи буцаж ирнэ үсттэй. Хэрвээ амьд гарч чадвал ирнэ. Ингээд яваад өглөө. Доор нь харин бөөн сэтгүүлч байж байна. Зэбэ хараад ноён маа тэнд очиод зураг авахуулцгаагаарай. Гэсэн дахиад ма. Зэбэ ухаан алдчихлаа. Ма Бүүмрийн араас очиод бид ах дүүс шиг байх хэрэгтэй. Миний бодлоор бид нарийн холбоотой юм шиг байна. Хамтдаа явцгаая. Ингэж байна шүү. Тэгээд явцгаалаа. Ма цагаан машинтай Бүүмэр болоод явж очино. Цүнхийг нь аваад буугаад ирлээ. Мафийнхаа харин шууд бариад авлаа. Сайн байна уу? Ама тад цагаа үрээд яах вэ? Явцгаая. Бүүмэр харин багажнаас нь гарч ирээд нууцаар очиж байна. Тэнд нөгөө саяхан суллагдсан том босс нь. Наад цүнхээ аваад нааш ир. Байз энд бөмбөг байгаа. Та нар буудвал эсвэл би газар унагаах юм бол доргио дэлбэрнэ гэд торгоолоо. Бүүмэр явж очиод чи юу хараад байгаа? Аа тэр юу вэ? Аль гэсэн маа. Ма тэндээс. Тайсан хаа байна? Тэнд байна. Салхилж байна гэсэн кранаас өлөгдсөн байна. Чи Тайсон мөн үү? Аа чи Тайсон гэдгээ яаж батлах юм бэ? Чи юугаа яриад байгаа бэ Бүүмэр гэсэн босс. Итгэхгүй бол ойроос хар л даа. Гэснээ унагааж үзэж байна шүү. Бүүмэр тэнд хүмүүсийг нэг нэгээр нь гөвөд яваад байна. Тэгээд кран дээр гараад удирдлагыг нь авчлаа. Тэгснээ Тайсныг эвтэйхэн тор руу унагаачихдаг. Тэгээд ирснийг эвтэйхэн зодож холдуулаад тэндээс зугтана. Тайсон хурдан зугт. За гэсэн хажуунаас нь дахиад эндээс хурдан зугтъя. Аа чи яаж хурдан буугаад ирвэ? Юугаа яриад байгаа юм бэ? Би энэ доор л байсан штэ. Тайсны хөл нь гэмтсэн гэд манай маа өргөөд явлаа. Бүүмэр харин хүмүүсийг саатуулна. Тэгээд олсоор доош оогуулгаад бууж байна. Нөгөө хоёр харин эвтэйхэн нууцаар дотогшоо яваад орчлоо. Дотор нь гурван харуул хөзөр тоглоод байж байна. Хөөе, сая хэн байсан бэ? Гэснэ модын. Яагаад худлаа яриад байгаа юм бэ? Манай хоёр цаагуур нь. Үш нээрэн тэнд хүн явж байна. Гэснэ модын дахиад. Цаанаас нь мафийнхаа ороод ирлээ. Баахан хүмүүс ороод ирлээ. Гэсэн нөгөө хоёр нь хардаггүй. Худлаа ярь. Араас нь харин буудаад итгүүллээ. Тайсон эвтэйхэн нэг тийшээ зугтаад манай маа харин баригчлаа. Нэг нөхөр зодолдох гээд өрөлдөө авсан чинь эвтэйхэн бүжиглж байгаад зугтаачлаа. Дээрэмчид тэрүүгээр хайгаад байж хөтөл. Бүүмэр орж ирээд нэгийг маа. Үсрээд нөгөөдөхийг нь нийслэл нь өшиглөнө. Тэгээд тэрүүгээр эвтэйхэн дүүлээд үзэж тарна. Маа харин нэг машины хажууд нуугдсан байна. Бүүмэр гараад иртэл Тайсон тэндээс. Бүүмэр суугаарай зугтъя. Энэ машиныг чи хүлчихсэн байж штэ. Яаж явах юм? Ардаас нь харин хоёр дээрэмчин гараад ирлээ. Бүүмэр шууд машин доогоор нь яваад орчихно. Чи яваад хай. За гэсэн чинь. Зөрөөд бөөмөр хүрээд ирлээ. Юм харагдана уу? Юу ч алгаа. Аа гэсэн чи маа. Бөөмөр гадаа нь хэдий гөвж байх оронд Тайсон тэнд нэг өөрөөрөө зугтаад орчлоо. Тэнд нь харин маа сууж байна. Араас нь нэг дээрэмчин ороод ирлээ. Тайсон хараад хөх бөөмөр гэсний нөгөө дээрэмчин нэг. Хай хай хүрээд ир чамайг болгоод өгье. Наашир үзчихье. За бөөмөр гөвөөд өг гэсэн чинь нөгөөх нь гөвүүлээд унлаа. Чи яач вэ бөөмөр цохилдоо. Нөгөө дээрэмчин нь өөртөө урамшаад зодож өгнө шít. Араас нь жийж унагаад Тайсон харин хажуугаар нь хушуу нэмээд байна. Нөгөөх нь Тайсныг зодох гэтэл маа гялс гараад зугтаачлаа. Гарч ирээд Тайсон асуудалд орсон. Бөөмөр ороорой. Бөөмөр дотогшоо ороод маа харин бөөмрийн зодож байсан нөхөртөө үлдчихлээ. Би биесээ айгаад зугтаагаад унаа шít. Нөгөөх нь санаандгүй нэг жийсэн чинь орчлоо шүү. Бас өөртөө урамшаад хөөгөөд унлаа. Бөөмөр яваад ортол нөгөө сахалт оодорцон байж байна. Ош чи өөртэйгөө адилхан хэмжээтэй хүнтэй үзээч. Би чамд анхааруулъя гэсэн маа. Яй гайхаад дайрсан чи бултаад хаагаад маа. Ёстой гөвж өгнө шít. Тайсон гараад ирсэн чи өөдөөс нь маа. Үгүй чи сая дотор байсан биз дээ. Тэр яах вэ? Явъя гэсэн өөдөөс нь маа. Яасан бэ? Тэр сүлдэл юм байж штэ. Явгнаа. Маа яваад орсон чи бөөмөр нөгөө сахалтыг гөвч байна. Эндээс зугт гэсэн маа гараад гүйжлээ. Араас нь нөгөө жийдэг орж ирээд бөөмрийг харснаа. Байз би наадахны чинь аргыг олцсон. Ингэх юм байлаа. Гэд жийх гэтэл хаагаад буцаагаад маа тийш ингээд угсруулаад ажиллаа. Маа тэндээс зугтаж байтал тэнд нь том босс нь хүмүүстэйгээ ороод ирлээ. Буудаж ирээд сүртэй орж ирнэ шít. Бас баллон дэлбэлээд манай хоёрыг яг алах гэж байна. Тэгсэн цаанаас нь бөөмөр хаалга цөм мөргөөд ороод ирнэ. Тэгээд бүгдийг сандаргаад боссыг харин поошигтой наагаад ажиллаа. Хүмүүс буугаа авах гэтэл өрсөө дүүлж өгнө. Цаана нь маа эвтэйхэн нуугдаад Тайсон харин машин дотор ороод нуугдчлаа. Бөөмөр зугтангаа нэг нэгээр нуугаад янзын тактиктай үзэж байна шүү. Нэгийг нь багаажин тэгээд нэгээс нь бултаж машинд суугаад буцаад хаалгаар маа. Бөөмөр хальт төмбөгдүүлсэн чинь маагийн төмбөгөөс өвдөж байна шүү. Нөгөө сахалт харин тэндээс шууд машин өнхрүүлж байна. Манай хүн шууд дээгүүр нь гүйгээд гарчлаа. Тэнхээ тема. Тэгснээ сахалтыг очоод маа. Эргээд маа. Нам авна шít. Сахалт харин манай хүнийг зуур чивтээд нөгөө жийдэг тэндээс машин явуулчлаа. Машинд нь харин Тайсон байж байна. Машин юу юугүй хаазалж ирээд мөрөглөө. Бөөмөр гялс үсрээд болтно. Тайсон арай эвгүй ч яв. Тайсон гэд очтол харин бүсээ зүүцэн байсан юм байна. Бөөмөр би бүсээ зүүцэн байсан. Бөөмөр тэнд би чамайг гөвөөд өгье л доо. Намайг яах юм бэ? Зөндөө зодоо үсттэй. Ма энийг зод гэсэн нөгөөх нь барьж аваад толгой гэдэс толгой гэдэс гэд нүдэн дээр нь аймар гөвлөө. Тэгээд очоод нөгөө жийдгийг хэмх нүдлээ. Тэгсэн хоёулаа нэг торонд ороод цоожлогдчихно. Ма тэндээс машинаас гараад иртэл сахалт харчлаа. Тэгээд сахалт ойлгоод байз байз энд хоёр ихэр байгаа юм байна. Гэхдээ нэг нь л зодолдож чаддгүй юм байна. Тийм үү? Энэ чаддгүй юм уу? гэсэн маа. Чаддгүй юм шиг байна. Гадаа нарийн сахалт мааг гөвөөд байна шүү. Хамар руу цогсон чи цус гарч байна. Тэгсэн бүүмрийн хамраас бас цус гараад байна шүү. Гэнэт нөгөө холбоогоо санав бололтой. Бүүмэр гарах гээд гарч чаддаггүй. Хөш чи надтай үзчихээч гэсэн тоодоггүй. Араас нь төмрөөр яг хусах гэж байна. Яг хусах үед нь огцом тонгойтол маа дагаад тонгоогоод бултчлаа. Дахиад цохих гэсэн чи гараар хаагаад болоод байна шүү. Бүүмэр санаа олоод нөгөө ихрүүдийн холбоогоо ойлгоод цохь цохиод али маа гэсэн маа цохиод байна. Эргээд цохино штэ гэсэн эргээд маа болоод байна шүү. За одоо өшгөл өшгөл эргээч ээ ингээд эргээд өшгөлсөн чи эргээд маа. Унангуут нь дээрээс нь үсрээд торонд нүрээ үрж байгаад төмөр обуудан дээр маа харин яг сахалтыг онлоо. Ингээд болчлоо. Маа бүүмрийг гаргаад хамт явцгаана. Тэгсэн нөгөө босс буугаа бариад гараад ирнэ. Зогс та хоёр хоёулаа юм уу? Үгүй ганцаараа. Юу хоёр л байна да. Чи хий юм хараад байгаа юм уу? Толгоогоо тоньсон чи манай хоёр гялс нэгдчихлээ. Аа тийм байхаа. Хэвтээд гэсэн чи нэг нь хэвтээд ард нь харин нэг байна. Хоёр л байна штэ. Гэсэн чи бууг нь бариад нөгөөх нь доороос нь өргөөд туршилтын машин руу хийчлээ. Тэгэнгүүтээ шууд явуулчихна. Үгүй энд бүс нь хаана байгаа бэ? Гэснээ босс чад. Бүсээ зүүхгүй бол ийм л аюултай байгаа шít. Ингээд манай хоёр яллаа. Удалгүй хурим болох гэж байна. Тэнд аав ээж нь ирчихсэн байна. Би хүүтэйгээ уулзна гэхээс итгэж чадахгүй нэ. Гэсэн чи бүүмэр харин тэнд нь байдаггүй шүү. Гараа явцсан байна. Бөөндөө араас нь гүйгээд гараад ирлээ. Аав ээж хоёр нь хүүхдүүдээ зэрэгцүүлж хараад шууд ухаан алдчихлаа. Сүйт бүсгүүчүүд нь харин манай хоёрыг бариад авна. Даанч ялгадаггүй. Чи бүүмэр үү? Мэдгүй. Биш юм уу? Чи юм уу? Гөө. Чи Джон биш. Аа за ямар ч эхлээд гэрлэчихье. Дараа нь учир нь олдоно гэд бариад авлаа. Энэ түрээд кино маань дууслаа. Киночд байлаа..